Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Iridium Track Mongolia компани нь дотоодын 100% хөрөнгө оруулалттайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Манай компани нь үйл ажиллагаагаа өргөжүүлэн Бүгд найрамдах Хятад ард улсын LGMG Group-ийн албан ёсны дистрибьютороор ажиллаж эхэлж байна. LGMG Group нь 1972 онд үүсгэн байгуулагдсан бөгөөд 54 жилийн түүхтэй, Бүгд найрамдах Хятад ард улстай болон гадаадын зах зээлд чанар болон стандарт борлуулалтаараа байнга тэргүүлж явж байгаа лээ. Mongolian Mining Expo энэ жил 15 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Манай компани энэ хүрээнд онцгой ач холбогдол өгч, алтан спонсороор оролцож байгаадаа түл их баяртай байгаа. Энэхүү оролцооны хүрээнд гадаад дотоодын нэр хүндтэй зочид төлөөлөгчид ирэх бөгөөд манай бас урилгаар Бүгд найрамдах Хятад ард улсын Монгол улсад суугаа элчин сайд болон LGMG Group-ийн ерөнхийлөгч, харилцагч хүндтэй зочид хүрэлцэн ирж байгаад бидний хувьд нэр төрийн хэрэглээ. Манай компани нь LGMG үйлдвэрийн уул уурхайн хүнд даацын машин механизм худалдаа болон борлуулалтын чиглэлээр доктортой үйл ажиллагаа явуулсаар ирсэн. Бид харилцагч байгууллагуудаа чанартай бүтээгдэхүүн, найдвартай үйлчилгээ үзүүлэхийг зорион ажилладаг. Энэ удаагийн экспогийн үеэр LGMG брендийн уул уурхай болон хөрс хуулалтанд зориулсан дэвшилтэт техник, технологийн шийдлүүдийг танилцуулахын зэрэгцээ мөн онцгой урамшуулалт худалдаа, зөвхөн танд зориулсан санхүүгийн таатай нөхцөл, уян хатан нөхцөлийг санал болгохоор бид бэлдээд байна. Ийм тэрхэм та бүхнийг 4 сарын 15-наас 17-ны хооронд зохион байгуулагдах Mongolian Mining олон улсын экспод хүрэлцэн ирж, Iridium Track Mongolia компани бүтээр зочлон манай бүтээгдэхүүн үйлчилгээтэй ойроос танилцахыг урьж байна.